зорчигч гарцаар гарч байгаад одоо амиа алддаг харамсалтай тохиолдол олон байна. Тиймээс явган зорчигчийн аюулгүй байдлыг хангахад ямар зохицуулт шаардлагатай байгааг дараах сурвалжлагын хөндлөө. Гэрлэн дохио одоо энэ уулзвар дээр бол 33 секунд орчим мас хөстө учир нь энэ уулзвар бол 8 игнэтэй 2 урсгалтай юм зам байгаа. Гэвч намайг яг замынхаа талд оронгууд энэ ногоон гэрэл явган зорчигчийн ногоон гэрэл анивчиж эхэлж байгааг үзэж та бүхэн харж байна. Яг ийм байдлаар өнөөдөр нийслэл Улаанбаатар хотод замын хөдөлгөөнд оролцоход явган зорчигчийн ногоон гэрэл хангалтгүй хугацаатаа астгаа гэдгийг иргэд хэлж байгаа юм аа. Дармаар нь намчдаггүй, яг замынхаа талд нь явж байхад улаан гэрэл насчдаг. Яг гүйгээл дараа хайхт намчихгүй ерөөсө 10 идэхгүй юм ч юм тэр ажиллаж байна. Гэтэл одоо зарим машинд айгүй бүдүүлэг шүүд. Ногоон гэрэл насчих үед л шүүд дайраад зам гарчдаг шээ. Яг ингээд зам гараад явж байхад ногоон гэрэл нь айгүй хурдан өндөрчдөг шээ. Тэгээ баг амжихгүй байдаг. 13-аас 33 секунд асж байгаа гэрэл дохоогоор хөгжлийн бэрхшээлтэй болон бага насны хүүхэд өндөр наснууд амжиж гарна гэдэг хэцүү. Тиймээс гарцсан дээр осол дүртх эрсдэл нэмэгддэг. Гэтэл гэрэлэн дохооны хугацааг нэмэхэд нөгөө талдаа замын төвчрэл дагаад өсдөг. Тиймээс асуудлыг шийдэх гарцсан явган зорчигч автомашины урсгал хоёрын шууд огтлолцлыг бууруулж гүүрэн болон хонглолын гарцуудаа нэмэх шаардлагатай. Мөн явган зорчигчийн хөдөлгөөн сэр хэсэгт мэдрэгчтэй гарцуудыг суйрлуулах нь зам тээврийн ослыг бууруулах чухал нөлөөтэй гэж салбарынхан тооцжээ. Санал өгөх төвчлөр бүхий явгууны гарцсан дээр цөөлүүлэхээр сүлгүүлээд ажиллаж байна. Тэгэхээр тэнд бол явган зорчигч ирж конопыг дарснараа дараагийн ирж имдээ буюу дараагийн гурван дээр явганы гэрэл солигдно. А ирж явган зорчигч санал өгөө буюу коноп дараагийн тохиолдолд тэрхүү хэслийн ногоон гэрэл байнгын асуултаа байхаар ийм зохицуултуудыг бас хийхэд төлөвлөд ажиллаж байгаа. Тэгвэл 13 сая хүн амтай Токиохот асуудлаа хэрхэн шийддэг вэ? За энэхүү зам энэхүү төхөөрөмжийн хувьд одоо тахан харж байгаа бох. За энэ дээдлэн одоо хөгжлийн бэрхшээлтэй эрдэд зориулсан. За мөн одоо явган зорчид зориулсан ийм хоёр ийм сонголттой. За одоо ингээд энэхүү дарж ажилласнаар одоо энгийн хугацаанаас илүү урт хугацаанд одоо ногоон гэрэл асдаг. За мөн ногоон гэрэл асхын хажуугаар одоо дуут тохоогоор хөгжлийн бэрхшээлтэй эрдэд ингэж дуудаж хөтөж явдаг. Ийм одоо орчин нөхцөлийг одоо Япон улс тэр дундаа одоо Токиотын зүгээс хэрэгжүүлж ажиллаж байгаа юм байна. Улаанбаатар хотын замын урт машины тооноос хамаарат явган зорчигчийн гэрэл дохионы хугацааг сунгах бараг боломжгүй гэж албаныхан ярьлаа. Тэгвэл хөдөлгөө ихтэй хэсгүүдтэй гүүрэн болон нүхэн гарцаа нэмэгдүүлж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нэвтрүүлэхэд хугацааг нь сунгадаг Японы туршлагыг яагаад нэвтрүүлж болохгүй гэж асуудлыг шийдэх боломж байгааг энэ сурвалжлагаараа хөндлөө.